Энэ бол Сайки гэсэн түүнд хийж чадахгүй юм гэж байхгүй. Түүний хүсэл бол амар тайван амьдрах. За хай. Шинээр үзэж байгаа нь энэ бичлэгийг үзчихэд ороод ирээрэй. Сайкига ингээд мангар нойрд шин сураг шилжиж ирвэ. Самбар дээр нэрээ биччихэд орно. Би ирлээ гэж бичиж. Энэ бичиж байгаа хэлж байгаа нь яг үүндээ тагаажуудын мэдлэг арга. Арен бол Лекс танхаа. Амьдралаа аваад сургуульд орсон нэ. Аав нь моциклд тагаажуудын толгойлогч. Ээж нь ч бас эмэгтэй тагаажуудын толгойлогч. Танхаа учраас гизгээ мэдээж ургуулна. Гизгэн нуртаа зэрэгцээд өөрийн гэсэн танхаа бүлгэмтэй болов. Гизгэн нартаа. Өөрийнхөө гизгэн дээр гიშгсээр байгаа залхаад танхаа амьдралаа төгсгөр шийдсэн байж. Хүмүүсийн донд ингийн байх гэж их л хичээлэгдээ. Коридороор зөрөөд харс толгорсон биш зодлоо. Хальт мөрлцсөн биш бүр алхнэ. Тэгсэн Арен пампичууд харс толгорохаараа зодтолтгүй штэ. Мөрлжөөд хойноос нь гал хамтрагч цогтгүй штэ. Ямар ч зэрэгчүүл алга гэж авж гин. Гинт нэндо Ареныг дуудтал. Энд тэмдгийн час юу дээ? Арен нэндэг танхаа гэж андуураад хувцаа тайлал нэгээ үзэх гэсэн амьдралаа одоод болчлаа. Тэгсэн нэндо өө яасан тайлахгүй мүү? Айцсан уу? За аргачлээ. Хэдий би ингэж харагддагч танхаа юм чин гэж авс. Нэнд бол юу нэг хинч харсан танхаа харагдсан штэ. Гэтэ нэнд бол зүгээр л тэнэг. За тэгээд явж исэн нэг гар болондуулж захтаа таарад нөгөө болонцсон гар нь үгснээ харсан гэсэн биш. Арен ч алж өгнөстэй. Тэгсэн нөгөө болондуулж исэн гарыг болонцснаа хүн тэлээд үзээрэй. Унган зан тийм ч амар арилахгүй л дээ. 7 хоног өнгөрсөн Арен найстаа болж чаддгүй. Яриа өтгөр шидэд ярих хүнээ сонгож байна. Нэнд бол угаасаа бүтггүй. Том уралтыг харгаал зөхиод авчмар царайтай. Тэгснээ Сайкиг суг гэж одоо Сайкитай найзуулах гэсэн бүтсэнгүй. Азар Кайдотой яриа нийлээд хайраатай бараг л найзлаад авлаа. Тэгсэн хайруугийн ярианаас Нэндог лаг гэж сонсоод за өстой энтэй л андууд олъё гэсэн Нэндогийн анд нь Сайки гэдгийг мэдсэн дээ. Японд сурмаар энэ. За тэгвэл хамгийн эхлэлдээ IT болон visual designer сурна гэвэл ямар вэ? Япон хэлтэй хахад шалгалт өгөөд Япон улсын Shimane мужид байрлалтай Shimane IT Design College-д төгөөрийн хүссэн хөтөлбөрөөр суралцах боломжтой. Аюулгүй 5 дахь орчинд чанартай боловсрол эзэмшихээс гадна Япон, Монгол, Вьетнам гэх мэт олон орны сурагчтай хамт суралцаж сурч төгсөөд шууд Японд ажиллаж амьдарч болох нь. За тэгээд дэлхийн аль ч улсаас нэлээд суралцах боломжтой. Үндсэн эсэлт нь 10 сараас 3 сар хүртэл. Монгол эсвэл өөр улсуудад 10 сараас 2 сар хүртэл эсэлтээ авдаг учраас та яраарай. Найзаа аваад хөнгөлөлт авах боломжтой шүү. Доорх линкээр орж дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Сургуулийн соёлын өдрөлөг иржээ. Ангиар юу хийхээ ярилцаад сургуулийн хашаанд дах сонин чулуунууд гих үзэсгэлэн тавихаар боллоо. Хайраа тэгсэн олигтой юм олцсонгүй гэснээр бараг өөрөө уралцсан юм шиг чулуунууд болоод ирж. Сайки Нэндо Кайдо гороо бусад ангиудаар хисээд аимшигын байсан дорсон биш. Кайдо бүр айж хөхнээ. Тэгсэн айлах гэж байсан хүүхэд нь Нэндогоос айгаа тухайн алдаад өгчдөг. Сандарсандаа аимшигын баг зүгээд айлах гээд гарсан Нэндогийн ээж. Кайдо ч тухайн алдаад өглөө. Сайкигийн нэг хүч бол харсан бүхнээ чулуу олгох. За мэдээсэл юм да. Шилүү гэдгээ мартаад Нэндог чулуу олгочлоо. Уг нь бол нэг өдрийн дараа зүгээр л тийм ээ л да. Тэгээд аав нь орж ирээ шилээ өгсөн чинь даан салгалсан юм чинь Нэндог унгаснаа ээжигээ сайн харж яваарэ. Гэт цагтаа хэлчихэж шүү. Сайки юу ч гэсэн зачлаа. За одоо л өстой болгоомжтой байхгүй л гэсэн ээж нь орж ирээд банцандаа Нэндог ангийнхаа үзүүлбэрт оруулцдаг. Тэгсэн баахан хүмүүс оролдож байгаад нэг гар хураг нугалсан чинь За ингээд соёлын өдрөлөг дуусаад ангиараа ресторанд уулзахаар болвоо. Хайроо манай эдэд ууг нь байгаадаа зааж өгдөө. Тэгсэн Кайдо замталдаг батраа болсон бүр төөрж ирснээ ард нь байгааг шарахгүй. Сайко л угаасаа туслахгүйгээ шийдчих. Тэгээд явж арай гэж ирсэн хаалтын үйл ажиллагаа нь яг дуусчихдээ. За нэг өдөр Кокоми Сайки хоёр болзооны хорлоо. Яагаад их хоруулсан ч яах вэ? Сайкийн боломжийг ашиглаад Кокомиг өөрөөсөө холдуулахар шийдвэ. Өдөржин дургуй зүйлийг нь хийж арайгаас төлөвлөгөө бүтгчээсэн нүг ядаргаатай ахтан тарчдیں۔ Кокомиг хөтлөөд нуугдсан биш буруугаар ойлгоод Сайкийн төлөвлөгөө тэр чигтээ нурсан юм да. За шинэ жил ирлээ. Сайкигийн аав нь бэлэг тараах байсан гимтчиж. Ээж нь тараах гэсэн хэтэрхий халуухан. Тэгээд Сайки яах аргагүй тараахаар болов. Эхний айлын хүүхэд Сантад итгэдэггүй. Хоёр дахь айлын хүүхэд Сантаг заавал эндангаар тосч авах юм. Гурав дахь айлын хүүхэд нь Санта ч гэж мэддэггүй. Садуу алан балан чиг. Харин дөрөв дэх айлын хүүхэд гэр бүлтэйгээ цагийг өнгөрөхийг хүсчихэлтэй. Тэгсэн Сайки 365 хоногийн 364 өдөрт нь амардаг хүнээс юу ч хүсэж байгаа юм. Гэсэн ч хүүгийн хүслийг биелүүлсэн дээ. Сантага 364日休むわけだ. Сайки гэр бүлээсээ Отоши дам авжээ. Цагаан сарын мөнгөлөм да.
Зэрэгээрээ шин телевиз авахын гин. Дэлгүүрт орсон худалдагч нь бүр мөс салгах гэж салдгүй. Сайки тэгээ 49,000 йений телевизийг бүр ярьж 26,000 болсон болгоод авлаа шүү. Худалдагч нь тэнд нь шаарлахад бүр 9 жорын юм танилцуулж байна. Алийг нь сонирхсонгүй. Гэтэл цэцгнөр хийдэг машин бүр ухаангүй шүү. Бонустай гитсэн биш Сайки шууд л авдаг. За манай гураар амандах гээд ирсэн нөгөө газар нь хаалттай байж байна. Тэгсэн Нэндо тоглоомын төв орё гэж байна. Кайдоч өөр амын газар ордгүй мө тэнгээ гэд энэ хоёр хэлдэж ирэлжсэн аа. Өө тэгвэл үзэхүү байна да. Өө тгий гэд энэ хоёр тоглоомын төв оролоо. Энэ гурав шүү зэ. Сайки хамт явж байгаа. Хоккей тоглохоор л дээ. Нэндо хүчээрээ ялж чадахгүй мэдээд өстө булхаас ч өгнөө. Цүнхээрээ хааж цогтөг юмнаас нь гурыг ашиглаж анхаарлыг нь сарниулж гисээр эцэн эц хүртэл заван тоглосоор Кайдо ялдаг. Нэндо хөөрхий пюр сэтгэлтэй болохоор өстө хожигчлаа андаа. Сайхан тоглолоо л гэвчтэй. ダメだこいつら。 Кокоми Сайкигийн ээжээр хоол залгуулах гээд иржээ. Айл андороо тонх тарцсан би Сайки тэнд нь байж идэг шүү. Хөршийн хүүд яж яхад Кокомигийн хөөрхөн нөлөөлөхгүй. Муухай хараад яж яхад нь тортоор нараад авлаа. Тэгсэн Сайкигийн ээж нь гинтл уулзалттай гээд яваад өгчдөг. Кокоми энэ завшааныг ашиглаад Сайкитай хамт гоё яхныг гэсэн Сайки хөршийн хүүдтэй хамт зурд үзээ суучдیں۔ Яж яхад нөгөө хүн чивээгүй гэж хэлсэн биш Кокомигийн сэтгэлд нь юм суучнаа. Сайки бас тоодгүй. Гутраа тарьж исэн нэвтрүүлэгт нь Кокомитэй яг адилхан охин гараад ирвэ. Тэгсэн нөгөө хөршийн хүүч нь бүр бэлдэг. Сайки нэг өдөр кафед цэцгнөрөө идэж суужсэн төрөвчөө мартчих. Телепорт хийхгээ 0 орсон 0 засвартай гэд боломжгүй болчлоо. Гинт алга болчвол бас болохгүй. Тиймээс солилцох чадвараа ашиглаад мөнгө авах орлоо. Гаднах цамц нь мэддэх болохоор сольжуулахгүй. Цагаан цамц бол мэддэх болохоор бас болохгүй. Мэддэхгүй юмар сольчлоо. Жогоо сэрвэлзээдэй шүү. Яасан панц өгж утсан уу? Үгүй ээ. Амс. 500 энтэй болоод авлаа. Үүнээс панцу, мисо, манга, бүс гэж явсаар 1000 энтэй болж төлбөрөө төлж чадсан юм да. Нэг өдөр аав нь гундам өгсөрчөө томроод ээжсэн ампу ирээд нураачлаа. Сайкигаас засаад үгээд гуйсан шууд л зөвшөөрчлөө шүү. Ямар амархан зөвшөөрчөө гэсэн. Хөөрхийн ампу гаргаад хайчлаа. Тэгсэн нөгөө ампунд гундамынхын толгойг идээд хахад өглөө. Сайки аврах гээд бие жижигрүүлээд амраа н орох гэсэн үнрийг нэ. Сайки жижигчээ том боллоо 1 цаг зарцуулд юм байна. Ампуг аварчаад томорхоо хүлэнгээ 0 орчоод явжсэн хөрөгчний дор 500 нэвчээнэ. Очоод авсан. Жом. その時、佐伯の心は真っ黒な恐怖に支配されていた。 Зогсож яхад нь ампу ирээд ганц алгадаад авлаа. Энэ үйл явдалд Сайки анх удаа ампуг үнэлсэн юм да. Сайки анги руугаа орох гэсэн энэ танхаа сэмпай мөнгө авах гээд Сайкиг зогсон болцлаа. Тэгсэн үгснээ балтаатаа мөнгө өг гэж ас. Мөнгө авч халзан болох гэсэн гинэ. Багш нь төгсгөөс өмнө ядаж хүн шиг хүн бол гэж л дээ. Тэгснээ өсчэн ороод тэрийгэ марчин. Панк засалт хийлгийг эцэл явж гин. Сайки ч бас дэм болчих гээд унтуулж агаад халзан болгочлоо. Багштай харуулсан одоо хүн шиг хувцал гэж гин. Өө ямар ядаргаатай юм бэ гэж засах шин залгаа. Тэгсэн энэ багш нь өдөө хүртэл энэ симпаийн төлөө хийж авсан бүхий л болж идэхгүй зүйлсийн өмнөөс нь уушлахуудыг үйл дээ. Тэрийг Сайки халзан симпайд харуулдаг. Сэтгэл нь хөдөлсөн сэмпай маргааш нь өстө хүн шиг хүн болчих. Багшаа би ухаарсан. Өнөөдрөөс хичээж амьдрах болно. Өө халзаа чи төгсгөөсөө өнгөрсөө. Ир чинь ханаач үрэхгүй. Гэт халзан сэмпай маань улирсан да. Нэг өдөр ангиараа караоке орсон Сайки тентхийн пафег нэгтгэр ирж л дээ. Ангийнхнараа ирж агаад хүүхэд бүр дуу дуулахаар болов. Сайкигийн дуугаа хийх хэлж ирвэ. Сайки бол пафег идчихэд явах болохоор ямар ч хамаагүй дуу хийчих. Кокоми дуулаад Кайдо дуулаад 誰か後ろの迷える子羊を見てやって。 тэгсэн пафанд хүрээд ирж даанч өөр хүн төрөлд авчдیں۔ Уг нь Сайки их байсан байгаа шүү дээ. Дахиад хүлээхээр олж Нэндогийн дуулах хэлж ирвэ. Нэндо Сайкитай хамт дуулын ихээр нь тогийн таслаад 0 орчоод ирсэн биш бүгд тухайн алдаад өгч. Нэндогийн хоолой бараг л өхлийн бурхны хоолой мэдгинэ. Пафэ нэрээд яг идэх гэсэн дууных нь нээлж ирлээ. Ямар хурдан ээлж нэрчвэ гэсэн тогийн тасаснаас бүх дуу нь орчиж. Хайроо санаж байгаагаараа хийсэн Сайкигийн дуу бэж л дээ. Оо yes хачаке. Оо yes хачаке. Гэж дуултай нэш Нэндог хамт дуулын андаа гэж үрснээр Пафага тухтаа идсэн дээ. Гэр бүлэрээ эмээ өвгийн дээржээ. Энэ бол Сайкигийн эмээ Куми. Энэ өвөө нь Кумагоро. Бүр мангар цүндэрээ. Бүр цүндэрээ цаашаа. Өөрийнхөө охин ач нартай амар хайртай. Аавд нь бол угаасаа дургу. Үүд нь намттай өөх гээд аав нь өрөөнд нь орсон биш хөөж туугаад гаргачлаа.
Сайки бишээсэн байна гэд гомдлоод шалаараа хурж яхад нь Сайки орж ирж таарсан. Яасан? Бас л амар цөмдөр байгаа шүү. Үнээрээ өвөө эмээ хоёр нь Сайкиг хүчтэй гэдгийг одоохондоо мэдээг байгаа шүү. Сайки ангидаа нөгөө бөгжөө зүгээд ирж яасан гэсэн өчтөр шинэ гарсан тоглоомыг тогломоор байгаа учраас спойлер сэргэлж байгаа мэн. Хичээлээ тараад хурдан хайрч тоглоомоо тоглох гэсэн Кайдо явуулдгүй. Ширэнээс нь Чүнибо дэвтрэн унгаагаад арай гэж жамалтарлаа. Ангиас гарсан том уралт. Солих чадвараараа 0 олгочлоо. Кокомидэ таарсан үл үзэгдэж болоод явлаа. Даанд шалгт баригчлаа. Ганц л цохиод авлаа. Хайруудаа тараа шалгийг өөршгөө харагдуулаад явуулчлаа. Сургуулиас гараад арентэй тарваа. Нөгөө танхаа сэмпай гаргаж ирээд бас л явуулчлаа. Сургуулийн хашаанаас гарах гэсэн нэндо. Юу ч хийгээд байгаа юм. Өөр замаар харихаар болтол дахиад л том уралт. Дахиад л 0 олгочлоо. Ямар 0 болж хандгүй юм би. Цааш явтал аав нь тарваа. Аавыг бол зүгээр шууд анинуу. Яг гарах гэсэн өвөөдөгөө таарсан чинь мөр ярах тасалбар өгсөн биш бүр эцсийн бос нь өвөө нь байдаг шүү. Энэ бол Сайто Куниогийн тоглоом байсан юм. Сайки зүгээр өөршгөө харагдуулсан байгаа юм. Сайки цавхан дээрээ чийлрээ зогсож исэн охтууд нөгөө шалгийг чинь болзоонд үрж идэв шүү. От байх ч хэцүү юм аа гэх шиг. Яасан гэсэн нөгөө соёлын өдөрлөгт өөрийн бидээ дуушны сүнс оруулаад охтын зүрхийг булаачиж. Баахан охтуудтай кино үзэхээр явсан нэг л амар охин хамт явдаг шүү. Энэ бол эмэгтэй Сайки. Шалгийг шалгах гээд дагаад ирж. Тэгсэн шалгич нь өстө галзуурч өгч байна. Бидээ байнга сүнс оруулсаар агаад би сунсан эрдэн шиг болцсон байна. Энэ байдлаараа бие алдах аюултайсан болохоор арайгаж Сайкигаар авруулсан да. Шалгич нь өөрийн гэсэн харамтай болох гээд сүнс судалдаг клуб нээчих. Айх үеийн айцаа догдолтой андуурдаг онлоор охтуудыг өөртөд дурлуулах гинэ. Нэг охин бүртгүүлийг нь. Царай мутаа гэд голчлоо. Тэгсэн Кайдо ирж гин. Кайдог дагаад Чио хүрээд ирлээ. Охин лавна гэд Кайдог голчлоо. Кайдог дагаад Чио явах гэхээр нь клубт оруулахаас өөр аргагүй болов. Нөгөө онлын Сайки турших гээд гэрлийн унтраагаад асааваа. Тэгсэн нөгөө шалгич нь царай мутаа охин дурлждیں۔ Ямар нөлөө вэ? Хоолны хичээл орж креп хийхээр болов. Кайдо хайраатай нэг баг болтол нөгөө хоёр нь хоолыг чаддгүй. Гурилын хитгэн чимхүүр хийснээ элсэн чихрэн бүр ууд удаарна. Тэснээ бүтэн хатуу масл хийгээд наачдیں۔ Өвг нь хайлуулж хийх ёстой байгаа шүү дээ. Тэснээ хайлуулж ингээд төмөр саваа пэйжэнд хийжнэ. もったいないけど捨てるしかないよね。 Нүдний шилд надаа өгөөч гэж байна. Дахиад шинээр хийгээд шарах болсон түлчнээ. Нүдний шилд аваад явлаа. Дахиад шарах гэсэн нүдний шилд төмөр савтайг нь тэр чигээр нууж идэ. Ямар ч материалгүй болсон манай гуравт нэндо крепнэсээ өгсөн ч кремтэй биш тунатай креп байсан да. Шал дэмий гордоогоод. Сайки биеийн хүчээ удирдах чаддаг болж ирсэн бөмбөгийг амархан буцаагаад явуулчлаа. Тэгтэл нөгөө бөмбөг нь дахиж нисчирээд хөрөмжийн оноод унгацдээ. Хүчээ удирдах чадхаа болчихноо. Хан налахад л хан нурж хүнтэй мөргөхөд л нөгөө хүн нисчихээр ерөнхийдөө бол хот ондоор авраг робот гүйж байгаатай л адил. Төхөөрөмжийнхөө цаг хугацааг нь хураагаа зөөх гэсэн бүр 7 жилээр буцаагаад сэлбэг булгаа ичтэй. Арга оргодоод аав ээжигээ дуудах гэсэн дэлхийн бүх хүмүүсийн бодол сонсогдоод арай гэж гэртээ ирвэ. Энэ төхөөрөмжийн анх ах нь ээжсэн юм байна. Ингээд ах дээрээ очихоор Лондон зорвоо. Энэ бол Сайкигийн ах Куске. IQ 216 тай гоц ухаантай. Лондон дээрээ дахтай нь уулзах биш аав ээж хоёр нь бүр аялж өгж байна. Тэгсэн ах нь өөрөө хүрээд ирнэ. Сайки бол ахтаа дургу. Яагаад тэгэхээр ах нь өөрт нь дургу гэж боддог. Тэгж бодох болсон шалтгаан нь Сайкиг төрснөөс хойш гоц ухаантай байсан ах нь дүүдээ бүхэл зүйлээр ялагддаг байж л дээ. Арга бараа 7 дугаар ангидаа Сайкигийн хүчийг бууруулах төхөөрөм зохиосон ч ялц чадсангүй. Эцэст нь зүгээсээ зүхтаж 14 настайдаа Английн Кембрижийг зорьсон нь. Ахтай нь уулзаад учир шалтгаанаа хэлсэн шууд л янзллаа. Энэ толгойдоо дүүцэн байгаа нь телепатыг нь хаадаг төхөөрөмж. За тэгсэн Лондон Кайдо Нэндо хоёрыг аваад ирсэн байдаг шүү. Тоглоом тоглох юм нэ. Яжих дах нь бүх тоглосон тоглоомоос санаж идэг за бүр амар. За тэгээд нууцч хөөдөлтөөд манай гурав ялцдаг. Ах нь ихтэй зүгээр тоглохгүй. Ялгадаг болгондоо Сайкигийн сул талыг нь мэдэж авдаг. Удахгүй зуны амралт эхлэх нэ. Кайдо арын хоёр Сайкигаас хамт мотоциклны үнэмлэх явахаар урьж ийн. Сайки мөнгөгүйгээд хэлчлээ. Тэгсэн нүдний шилд хамт цагийн ажил хийгээд урьж ийн. Гэрээс хол болохоор чадахгүй гэлчлээ. Тэгсэн хайраа ирснэ клубийнхаа бэлтгэлтэй урьж ийн. Сайки өөр клубийн бэлтгэлтэйгээ хэлчлээ. Шалгийг бол шууд л анж байгаа юм чинь. Кокомиас хамт парк явах урилга өгөх гээд ирсэн. Үгүйгээ хэлж чадахгүй болохоор телепатаараа баахан хүн дууддаг. Тэгсэн нөгөө урьсан гаруучин бас ирсэн байна.
Шалиг хамт явъя л та гэд гууж ирснийг нь хайраа сонсоод Сайкийг завтай гэдгийг мэдчихвэ. Тэгээд явхаас өөр аргагүй болвоо. Тэгсэн бэлтгэл хийх газар нь өдний шилтийн цагийн ажил хийх газартай нь ойрхон байж тараад бас л явахаар болчихвоо. Энэ хоёр бас Сайкийг цагийн ажил хийн гэдгийг сонсоод бас л нүнүүлэх авахаар явахаар болчихвоо. Хөөхий Сайкид амрах нэг л өдөр үлджээ. Тэгсэн оройн Кокоми залгаад зуны амралтыг амралтгүй өнгөрөх болсон доо. Клубын уулзалтаараа шалгийн иржээ. Ир зоригоо шалгахаар ойд орохоор олж Сайки ганцаараа Кайдо сүнс шиг охинтой Чио шалгитай явахаар болвоо. Чио дурламтгай болохоор шалгич нь нэг юм хэлсэн биш дурлаа наачдیں۔ Гэтэ шууд л дууссан л та. Дараа нь Хайрогийн клубын бэлтгэлд ирвэ. Хоёрын эсрэг хоёр үзэхээр болж Нендо Сайки хоёр нэг аг болвоо. Нендо ч угаасаа адуу юм чинь бүх бөмбөгийг аваад Хайротой ан маань үзэлж байна. Хожжүүл клубтаа авах гэдэж магадгүйгээд Сайки албаар хожигдчихдөг. Арай гэж 7 хоногийн бэлтгэл нь дууссан нүдний шилтэд тарж ийн. Хачин муу гэдээд биеийн тавгуурхээ твччих. Мерачиそれマジから食わねえ方がいいぜ。Нендос энэ мөгнөөс нь идсэн байдаг шүү. За тэр ч яах вэ? 7 хоногийн хугацаатай цагийн ажилдаа ирвэ. Сонио юм муугаад зүгээр ээж хийнэ. Тэгсэн нүдний шилт Нендо хоёрын биед өдөр бүр өөрчлөлт ороод байна. Сайки жимнээс болоод байна гэд эмнийх нь орон чиглаад өгсөн чинь маргааш нь бас л өөрчлөлт орчлоо. Тэгсэн энэ өөрчлөлтүүд нь яг үүндээ анх эзэн хортой мөгнөөс нь болсон байдаг. Энэ юм нь ямар ч нөлөөгөө бөгөөд хүний сэтгэл зүйн туршсан туршилт ээжлээ. Хамгийн их үр дүнгөө өгсөн хүн бол Сайки байсан юм. За ингээд 7 хоног ч өнгөрч Сайки моциклын үнэмлэх авахаар иржээ. Аарын дураараа хасаадсан чинь уурлаад үнэмлэхгүй жолоодвол моцикл чинь өргөлтэй штэ гэд хэлснээ бүх моциклээ түлхээ хайчдیں۔ Тэгснээ босго гэж ин. Хөлөндөө хамаг хүчээ төлрөөл гэсэн Кайдо хичээгээд чаддгүй. Дараа нь дөрмийн хичээл ортол аарын бүр юу ч мэддгүй. Энэ бол хүн цөхөж ална. Энэ бол зодооноос булгамжилчих шиг. Аарын нэг дөрмөөс суртал Кайдог моциклоо босгож суртал бүхэл бүтэн 7 хоног шаарддаг даа. Сайки алюжин өнүүлэх авчиж. За ингээд 7 хоног ч өнгөрч зуны амралтын сүүлчийн өдөр иржээ. Кокоми Сайкитай хамт хоёулахна парк орно гэд хүлээжсэн Сайкийн хөршөө хөг дагуулад ирж юун болцох Сайки чинь хүүтэй хамт жүзэг үзэхэр өвчтیں۔ Кокоми ч арга орсон байдалтай. Жүжиг нэж яхад үзэгчдээс хүн хулгайлах гинэ. Хүүг тулгаалгана гэсэн Кокомиг аваад өвчтیں۔ Кокомиг аврах баатар нь яж яхад ялагдчихнаа. Тэгсэн хөршөө хүү Сайкиг сая тэр хүн гээ Сайки баатрын дүр жүжиглэхээр болцдог. Ингээд гүнжиг аварснаар жүжигч дуусваа. За Сайкигийн ангид баян гихэнч багтахаар Сайкогийн хүү шилжиж иржээ. Сайко шүү дээ, нэр нь Сайко. Сайки дандурва. Кокоми ихнэр олох гээд ирсэн юм. Энэ одоо арай л баян уу? Тэр дунд нүдний шилж явж байгаа шиг. Кокомиг 0 дагт нь хүрээд ирж. Тэгснээ эмэгтэй нойлыг шууд л хэрэгтэй болгочдیں۔ Кокомиг ихнэрээ алгана гэсэн зөвшөөрсөнгүй. Би Сайкид сайн гэсэн яг Сайки ороод ирлээ шүү. Сандарсандаа Сайкиг унтжээ гэсэн Сайки ч унтчлаа. Кокоми Сайкид сайн болохоор чиний ихнэр болж чадахгүй гэсэнд нь уурлаад яваад өглөө. Оройн Сайкигийн аав нь Сибирь рүү томилогдчихдیں۔ Тийшээ нөгөө тентхийн сургууль сурчих гэж байна. Мэдээгээр Кокомигийн ахын талаар мөн мэдээлэл дарчиж. Сайко бүгдээр мөнгөөр шийджээ. Маргааш нь сургууль дээр ирсэн Кайдогийн гэр бүл бас л Сибирь рүү нөхөр олчих. Аарын бүр баригдаад шоронд орсон юм байшин. Нендогийн манганы хуудсан дээр нь ус наацсан ч шиг. Ямар ч завтай. Кокоми ихнэр нь болохгүй бол найзуудыг нь зовоно гинэ. За оройн Сайки мэдээж хариугаа авандаа. Ямар Сибирь рүү явалтан ш. За тэгсэн Сайко бүр сэтгэлээр унаад гэртээ богчлаа. Аав нь тэгсэн битгий бууж өг. Мөнгөөр бүхнийг худалдаж авч чадна гэл. Сайкоч зөриг ороод харж явсан манай хэдээс Нендо зулгаагаад авчлаа. Хоолнд оруулж байна. Нендоч хоолнд нь усгүй. Сайко Нендог доороо оруулах гээд мөнгө санал болгосон чинь Нендо юугаач мэдэхгүй хоол өгж ийн баярлаа гэд бичдэг. Тэгээд Сайко за одоо чи миний доор орсон шүү гэсэн чинь Нендо үгүй би чиний доор орохгүй. Найзууд болол болъё гэж байна. Сайко хөөрхий найстай жүзээг юм шиг ба. Хамтрагч вэ гэдэг хамбахтаа гэд амар их мөнгө санал болголоо. Сайкоч миний доор орох юм уу орохгүй мүү гэсэн чинь Нендо гинтл за тгий гэснээ мөнгөний авчлаа. Тэгснээ бүх мөнгөний салхинд хийсгснээ жижиг хүүхдийг авардаг. Энэ үйлдэлийг нь харсан Сайко мөнгөөр худалдаж авч чаддаггүй зүйлч бас байдаг гэдгийг ойлгосон доо. Нэг өдөр Чио бүр амар мэралчж өөрийгөө арай гэж анзаараад турхаа шийджээ. Жохон гүйснээ ядраа суучдیں۔ Тэгснээ одоо бослоо зайг одоо
Гисээр бараг цаг болчдیں۔ Сайкич хараад өрөвцнөө байсан бодол дотор нь Кайдог оруулаад Кайдогоор бүдүүн хүн дургу хоол нь битгий бууж өг. Хоёулаа хүнийг давна гээл тархин угаа ичдیں۔ Хэсэг байжгаад эргээд ирсэн бүр гиз таталт 1007 гэсэн явж шүү. Бодол доторхыг харсан Kaido World. Кайдогийн бүр боол нь олчиж. Өдөржин гиз талт хийсэн чинь Чио маргааш нь янзын дураад иржээ. Гэхдээ Кайдогийн боол хэвээрэл. Сайкигийн найзууд нэг өдөр гинтл сонио ажиллаад эхэллээ. Яасан гэсэн Сайкигийн төрсөн өдөр тэмдэглэх гээд сюрприз ярих гэдсэн мэдэг. Өвгөн төрсөн өдөр нь 8 сар тахгүй юу? Одоо тэмдэглэх гэж байгаа нь аавынхын төрсөн өдөр. Тэгээд бишээ гэд хэлэх гэсэн нөгөө хэд нь аль хэдийнэ бүх зүйлээ бэлтжиж.やれやれ。Яа харахгүй болоод аавыгаа өөршгөө харагдулваа. Сюрприз нь ч амжилттай болоод юм ярьжсэн аав ээжийг нь асууж байна. Аав нь ч өөрийнхөө төрсөн өдрийн тэмдэглэж чинь гэж бодоод өөрийнхөө тухай ярьдаг. Манай аав нас орсон гэж байна. Бүгд л сонирн болчихвоо. Сая гэж бүх хүчээр тайлбарсан аав нь орж ирснээ. За тоглосон ч гэж асыг. Аав нь ч ирээд чи одоо очоо. Чиний төлөө л ирсэн юм чинь гэд Сайки доошо буугаад төрсөн өдрөө тэмдэглэснээр аним маань энэ хүрээд дуусчихна. Үнээрээ Сайкигийн төрсөн өдөр бол 8 сарын 16-нд.